Da. Хөөе, байж та. Миний амар их хараалаа хилдэг юм шиг байна тийм ээ. Ингээл секунд тутам гээд ахыг бодлаа. Параг тий. Дойл тутам гээд ахыг бодвол энэ зүгээр 5 үгний 2 3 нь байх шиг байна тий. Яг чи надаас дуугаар илүүчсэн би чамаас боор илүү. Би спикерээр ярьж байна. Йо. Энэ дуун дээр тусалж янзын бүрийн бүтээл гаргаж өгсөн Триш надаа маш их том баярлаж явдаг шүү гэнэ. Окей. За дуун явсаа. Тэгээ та бүхэн бидний хийсэн рэпийг сонирхно уу? Би хэлийн нэг нь гар гэж хэллээ шүү. Тэгснэ айн кебадад дахиад уншсан чи рэп гинэ. Андра бэч заяо. Аха. Чи чаас илүү шаад. Yeah. Чи зүгээр сонсч. Аха. Чаас тийш заяо. Одоо миний хот тог юу барьчи. Мокиме. Хотндо хотндо. Шүт дөө. Таарлаа. Сари цайлан үргэдэн нууц CUGS миний орон сууц Эцэг хоол минь шингэн сахал хууц Баарн дарь хүш хоолтой Хол эдэн хол нь бас хоолтой Миний идэх нас тоолтой Тэр болохоор амдрах биш идэх том гоолтой Нэг л хас хоёр ил нэм Нэг л хас гурван ил нэм Нэг Би ойр тархлаад байгаа л да Энэ дуу жоохон ойрхон тусаад байна уу юу Тэр болохоор амдрах биш идэх том гоолтой Нэг л хас хоёр ил нэм нэг л хас гурван ил нэм нэг л хас хоёр ил нэм нэг л хас гурван ил нэм гэсэн үү Өнөө би 1 кг хаснагаа тэмдэглэж идээд 2 ил нэмээд дахиад 1 кг хаснаа тэмдэглэжтэй 3 кг Йоо нэг л хас гурван ил нэм нэг л хас 5 ил нэм нэг л хас хоёр ил нэм нэг л хас гурван ил нэм нэг л хас 4 ил нэм нэг л хас Би өдөр болгон гомин гэдэг дуу хийнэ. Би өдөр болгон гомин гэдэг чинь амар гоё идэх болохоор. Өдөр болгон гомо. Маргааш гомо. Нөгөөдөр гомо. Гуравтхад гомо. Дөрөвтхад гомо. Юу л бай надад хоёр том бүх буруу харуулсан тэмээний бүх YouTube. Э? Буруу сонссон уу сая? Буруу харуулсан тэмээний бүх Буруу харуулсан тэмээний бүх аа YouTube хайж би шалтгаан сайдаг YouTube болох шалтгаан бас сайдаг Марадонаас хойш миний чанд хүчлэв бидний өдрөнд дулдэр аймаг хүчлэв министр мэгэлгэд өдөнжих нуруу төгний би чиш болохоор амдрал минь нуруу өдрөлгөн бодно анар үнэг яах гэжээс харин нэг юм зүйл дээр би шин зүйл юм чиш адилхан зархаж байна анараа чи аа бай насаараа тоглож байна үрд өн аа бай одоо болно надгаа чи бол хэлж чадахгүй бол хэлэх юм асал за шаас ба шаас зүгээр л дууштай те итгэдэг байгаа юм уу No! А ийм хэсэг юу байгаа юм уу те? Шиш шит юм уу те? Хоёр дүү, хоёр ах. French power. Сахар түтээ арга яс. French power. Таван сана бандун тас. French power чиний зуга бидний бизнес money power огноо штурм бит бой одоо дүрдэг бол бой сонисодон хатол цаваан бодол mort house садар самун толгонд нь бүрлэн анрын даасан мөргөн өрөвдөн youtube контент энэ ахын тэгэд анар ахын донатор юм уу э Заван ботл морт хаус садар самун толгонд нь бүрлэн анрын даасан мөргөн өрөвдөн YouTube контент Монголоо дүрлсэн эм аус лингэн нохооны сөрхтөн яа морт хаус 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 Хич тэр амар дуулч тий. Яг нэг тийм нё бүтээлч хүү юу хүү